байгаль цаг уурын өөрчлөлт за ялц чууд усын эрсдлүүд бол ингээд энэ хөдөө аж ахуйн салбарт тэр зөв мод уламжлалт мал аж ахуй эрхэлдэг энэ Монгол улсын хувьд бол ялц чуу юм эрхцүүлэн зохицуултуудыг хийх зайлшгүй шаардлагатай болоод байна л да. Тэгэхээр энэ хууль хоорондынхаа бас одоо уялдаа холбоог бас харах хэрэгтэй байна гэж гүшүүдийн хэлж байгаатай би бас санал нэг байна. За зарим гүшүүдийн хэлж байгаа тэр төсөв хоорондын зохицуултууд байна. Эрх бүргийн хувьд бас жоохон зөрчилтэй байгаа зүйлүүдийг бас арилгаад ингээд энэ хууль хоорондынхаа уялдаг ингээд аваад явах нь зөв баха гэж ингэж бодож байна. Тэгэхээр энэ хуулийн төсөвийг бол угаасаа дэмжиж байна. Тэгээд тэр өвс тэжээлийн шим бүс нутгаараа өөр байна. Ялангуяа үн өөр байна гэдэг амар үсэнд таны хэлж байгаадаа бас санал өгөх. Тэгэхээр өнөөдөр одоо бас яач гарахчгүй юм. Одоо Скватер тариалсан өвсүүд юм сэлинг тариалсан өвс өнөөдөр одоо ингээд дундгав шим өвс өмөрч ингээд очихороо бол үний одоо чихтэх үний тээвэрлэлтийн үн одоо шингэждэг. А гисэн эртлээ одоо яг одоо малт одоо идэж бариа тэндээсээ тэнхэл авдаг, тийм тижэл болдог, тийм юмнууд бас өөр байдаг гэдэг ингээд малчт маань одоо бол ханаас ирсэн минь өвсийн, хаанхи өвсийн гэдэг дээр нэлээд их онцлоод бас ингээд яриад байгаа нь бол үнэ. А тэгээд яг бид нар одоо бас энэ говийн нөхцөлд өөрөө одоо ингээд өвс тариалт хий, энд өвс тижэлийн одоо ийм бүсэн дутаг ингээд байгуулад гад талбай одоо бий болгоод ингээд ажиллах гэхдээ зарим нэг аймгийн хувьд ямар нэгэн байдлаар одоо бас малын бэлчээрийн даац хэтэрснээсээ болоод мөн одоо газар нутгийн одоо энэ гад талбай багтаагаасаа болоод энэ одоо яг ийм тариалтын бүс нутаг гэдэг зүйл дээр бол хамруулад ингээд явхад бол малчин өрхөдөд хүндрэл учирддаг. Жишээл одоо Говьсгүй бүр аймаг гэдэг ингээд ихэд одоо бас нилээд хэсэг нь одоо отрын бүс байждаг. Зарим нэг хэсэг нь тусгай хамгаалалттай газар нутагт байж байгаа. Тэгэхээр одоо энэ салбар хоорондын, хууль хоорондын нэг уялдаа холбоог яаж хангаж ажиллах юм бэ гэдэг миний асуух гэдэг зүйлүүд маань энэ л дээ. Тэгэхээр отрын бүсэд жишээлбэл одоо тариалт хийж болох юм уугүй юм, тийм ээ? Тусгай хамгаалалттай газар нутагт автсан байгаа энэ газар нутгуудад жишээлбэл одоо энэ тариалтыг хийж болох юм уугүй юм гэдэг. Ингээд энэ зүйлүүдийг бас одоо нэлээ харж ажиллах хэрэгтэй баг. Энэ хуулийн жишээлбэл яа туссан байгаа юм. Хуульчид бол одоо ингээд говийн нөхцөлд нэмэгдэл гэдэг ингээд юм зүйлүүдийг бас ингээд хуулиар зохицуулдаг юм зохицуултууд байгаад байсан. Тэгэхээр энэ яг энэ бүс нутаг дээр нь ямар нэгэн байдлаар одоо ялгамжаатай хандж байгаа юм зүйлүүд бас байна уугүй гэдэг дээр асуулт байна. За нөгөөх нь энэ хөдөлмөр эрхлэлтийг дэмжих сангаас одоо малтгүй болсон малчин өрхүүдэд зээл олгоно гэдэг ингээд энэ байж байна. Тэгэхээр зээлийн чинь одоо хүртээмж нь ямар байгаа вэ лээ? За жишээлбэл нэг өрхөд энэ ямар хэмжээтэй зээл олгохыг, зээлийн хүүгийн яаж зохицуулах юм гэдэг энэ ийм ямар нэгэн зохицуултууд нь өөрөө одоо яаж тусч байгаа юм бэ гэдэг зүйл дээр асуулт байна. Энэ дээр бас хариулт авчихъя. За тэгээд за яг малчин өрхөд өөрсдөө ингээд хоршоодоо байгуулаад тийм ээ хоршоод ажиллая гэдэг санлуудыг бол одоо бас олон л тавьж ирсэн л дээ. Тэгээд ирэхээр энэ газраа жишээлбэл одоо яаж хоршоод нь сонгох юм уу, малчин өрхөний өөрөө яаж сонгох юм гээд газар сонголтын дээр одоо жишээлбэл яаж одоо ямар байдлаар зохицуултууд хийж байгаа юм бэ гээд энэ зохицуултуудыг ер нь яаж хийж байгаа юм бэ гэдгээр энэ 2-3 асуултуудыг л тавьж хариулт авъя да. Тэ. За хариулъя. Ажлын хэсгийн 1. За мэдээж одоо бүс нутаг болгон өөр өөрийн онцлогтой байгаа. Өндөр нам, говь тал, хангай гэд олон янзын нөхцөлд бол мэдээж байгаа нь тохиромжтой мал аж ахуйгаа үржүүлж байгаа нь бол тодорхой байгаа. Тэгэхээр энэ бодлого бол заавал сум болгон, заавал баг болгон өвс тэжээлээ тарина, эсвэл одоо заавал ингэнэ гэд нэг янзын загвар гаргаж загварчлахгүй. Харин үе шат бүрт нь бүс нутгийн онцлог бүрт нь таарсан тохирсон тэр бодлогыг нь дэмжих одоо боломжийг олгож байгаа гэдгээр л явна. Говийн аймгийнхан яг өөр өөрийнхөө газар нутгийн онцлог таарсан тэр аж ахуй тэр одоо юу гэдгийг нэмэ өртөг шингээх нөхцөлийг бүрдүүлэхэд нь л боломжийг олгох энэ зээлийн хөтөлбөрийг хэрэгжүүлэх гэдээ байгаа гэсэн. Түүнээс өш одоо загварчилж болохгүй шүү дээ. Өхөр үржүүлэх тохиромжгүй бүс нутгаар чи заавал өхөр үржүүлээ гэж суучих шаардлага байхгүй гэдгийг маш сайн ойлгох хэрэгтэй байна. Зөвхөн ямаа өсөх, ямаа тэжээхэд, маллахад илүү тохиромжтой бүс нутг бол тэр л нь ноолуур, ангилан боловсруулалт хийдэг, ялгадаг тэр боломжийг нь олох хэмжээний одоо аж ахуй эрхлэхэд нь хөнгөлтэй зээлийг олгоё л гэж. За зээлийн тухайд би дахиад хэле. Хоршоонд нэгдсэн малчин өрх 50 хүртэл сая төгрөний зээл авах боломжтой. Зээлийн батлан даалтын сан 50 сая төгрөний зээл авах гэж байгаа малчин өрхөд 80% баталгааг гаргаж өч чадна. 20%-ийнхаа барьцаа баталгааг зээл авж байгаа малчин гарга. За 20 хүртэл сая төгрөний зээлийг авахт нь малчин өрхөд бол барьцаа тавихыг энэ тэргүнд шаардахгүй. Гэхдээ тэр зээлийг авах гэж байгаа иргэн хамтран зээлдэгчтэй, зээлд нь баталгаа гаргагчтай байж ич тэр зээл олгогдно. За авсан зээлээр хийх гэж байгаа зүйлийг би дахиад хэлэхэд шинээр хөрөнгө оруулалт хийхэд нь л хөрөнгө оруулалтын зээл олгоно. Түүнээс хэрэглээний зээл олгохдохгүй.
Тэгэхээр шинээр хийгдсэн хөрөнгө оруулалт нь эргээд арилжааны банкны барьцаа болно гэсэн үг. Тэгэхээр энэ аль аль талаас хариуцлагатай ажиллах боломжтой. Өнөөдөр малчтыг амжиргаагаа дэвшлүүлээ гэдэгэд идэг ямар мөнгөөр амжиргаа дэвшлүүлэх вэ? Нэг удаа тарах 1-2 сая төгрөгөөр амжиргаа дэвшлэх үү? Малчлал хөтөлбөр хийж байгаагаа 5 сая төгрөг өгснөөр малтаа болоод амжиргаа дэвшлээ чинээлэг амжирах боломж бүрдэхүү гэд харахаар энэ бол боломжгүй зүйл. Энэ бол нэг удаагийн шинжтэй арга хэмжээ болж байна. Харин хоршоод бизнес эрхлэх боломжийг нь олгож өгснөөр чинээлэг малчин чинээлэг дундаж тохиргыг бий болох том хөшүүрэг нь болох юм а гэдэг. Энэ агуулга дээр засгийн газар ажиллаж байна. За ялгаа байхгүй. Шинэ асуултаа асууя.